Эрхэмсэг Тэнгэрлэг, Нагац ах, Доржбат даан төрсөн өдрийн төгс төгөлдөр дүүрэн гал цогтой халуун баярын мэндийг хүргэе гэсэн хүндэтгэлийг дүү Өгдөл гарваас нь гэснийг зориулан уламжлалаар ахрын залгаж байгаа. Хүний хайлан хүний дээд Нагац ах, Дорж Бат даа. Сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан үлчиж байна уу та? Доржбат ах мөн үү? Моо. За танд өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн зээг олон мэндэлсэн хүндтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэнд хүргэе. Аа, баярлалаа. За гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байна. Танд минь мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? Алга байна уу? Алга байна уу? За, орчлон хорвоод мэндэлсэн онцгой эрхэмлэл бахархал ахдаа орчлонд ирсэн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Оргил уул шиг ахтай болохоор орчлонд би таардаггүй юм аа. Хан тэнгэр шиг ахыхаа түшээд хатан дэлхийд бүдрэхгүй явна. Хан цэнгэр орчлонгийн хамгаа сэргэм тэнгэрэлэг шүтэн эрхэм сайхан амьдралын минь хүндэтгэл ахдаа аз жаргал ивээл ерөөл алтан дэлхийд байж болох хамаг сайхан бүхнийг ерөөн хүсье. Миний ах санасан давхар сарвайснан атгаж сар нарны орчлон хорвоогийн сайн сайхан бүхнийг хүртэн мэдрэн мандад салгиж яваарай. Ахдаа ахынхаа гэр бүл амьдралд алтан дэлхийн хамаг сайн сайхан бүхнийг эрүүлэн элбэг дүүрэн бүхнийг хүсье. Эрүүлэн сарвал сайхан энх явж мөнх жаргаарай аха. Таныгаа хүндэтгэн дээдэлж хайрлан эрхэмлэж явдаг шүү. Ахдаа маш ихээр дэндүү ихээр хайртай юм шүү аха. Төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Сайхан баярлаарай. Ийм сайхан ахтай болохоор энэ амьдралд сэтгэл минь дандаа дүүрэн явдаг шүү. Таныгаа хүндэтгэсэн таны үргэлжлэл дүү Өвдөл гарваасна гэсэн хүндэтгэл ирсэн байна. Аа. За тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдан үлдэж байгаа. Та хайртай эрхэм дүүдээ зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. Аа, дүүдээ хайртай шүү. Баярлалаа. Дамжуулъя. За. Цагаа тулсан бол тулгамдаад гоё гоё үгнүүд нь байхгүй болчих уу? Тэглээ тэглээ. <laughs> За тэгээ мэдээж хайртай сайхан ахынх нь сэтгэлийн хайрын сайхан үгс дотроо бол одоо өшөө ихээр бялхаж байгааг дүү нь мэдээж ойлгож байгаа байх. Тэгээ дүүгийнх нь зүгээс эрхэмсэг ахдаа төрсөн өдрийн баярын бэлэг болгон нэгэн сайхан дуун цацлыг танд минь зориулсан байна шүү. Та минь харин утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. Мөнх үсийн орчлонгийн мөч бүхнийг хожиж яваарай. Мөрөөдөл хүслээ биелүүлэн мөнхөд дэлгэрэн мандаж яваарай. Энэ сайхан дууг эрхэм сайхан ахдаа эрхэмлэн хүндэтгэн дээдлэн зориулъя. Ах минь та эрүүл энх саруул сайхан урт насалж удаан жаргаж урт удаан дүү нартаа сургаалан хайрлаарай. Ахдаа ахынхаа амьдрал гэр бүлд алтан дэлхийн хамаг сайхан бүхнийг хүндэтгэн дээдлэн хүсье. Уул шиг түшигтэй ухаан төгөлдөр ахтай юм болохоор уудам хорвоо дандаа сэтгэлд минь дүүрэн байдаг шүү. Ахдаа аз жаргал хүсье. Төрсөн өдрийн баярын мэнд ахаа. Заяа минь үргэлж дардан байдаг шүү. Ахынхаа хайранд өссөн юм болохоор алтан дэлхий алганд багтдаг шүү. Нөмөртөн жаргаж мөрөндөн ирэхэд наран хүртэл ойрхон ах минь эцгийн энтэй их хайранд тань энэхэн орчлон бүдээн байдаг шүү. Ах минь дээ. Оруудаж өксөх амьдралын нугачаанд ухаарал хайрл гэж ээжийн минь өгчдөө алдаж унахын аль нь ч байлаа гээд аргадаж зэмлсэн түшиг ах минь дээ. Нөмөртөн жаргаж мөрөндөн ирэхэд наран хүртэл ойрхон ах минь эцгийн энтэй их хайранд тань энэхэн орчлон бүдээн байдаг шүү. Ах минь дээ. Аавын хайраар очилсан ахын нөмөр, алганы амтаар аргадсан ухааны нөмөр, алдаж явхад түшсэн амьдралын нөмөр, алсаас зориод очиход хайрын нөмөр ах минь ээ. Аавын уран ухааны үндэс болсон ах минь амьдрал нь үргэлж жаргалтай байг. Ээжийн энэрэнгүй сэтгэлийн эрчим ах минь Эрдэнэт бие тань эрүүл саруул оршиг. Өрөвч нэнжин энэрэнгүй сэтгэлтэй өөдөө заяатай тэнгэрлэг хүн та өглөг их хайраа өөрөөсөө эхлүүлж өнгөт орчлонд гэрэлтэж амьдраарай. Хүн чанараараа бусдад үлгэрлэхээр хүчирхэг дайчин хөдөлмөрч ахын минь хүсэл мөрөөдөл нь бадрамгүй байж хөдөлмөр зүтгэл нь үнэлэгдэх. Бодол нь үргэлж ариун байг. Боргохон зүрх нь хайраар бялхаг, бие сэтгэл тань эрүүл байж бэлэг оюун тань эрүүл байх болтугай. Миний бахархалд Баатар ах минь магнаа тэнгэр өөдөөн дээшээ байж мөнх бишийн насны амьдралдаа мөнхөд дурсагдах түүхэн бүтээгээрэй. Ахдаа аз жаргал амжилт бүтээл ертөнцийн хамаг сайхан бүхнийг ерөөн хүсье. Хүндэтгэсэн дүү Увдэл гарваас. Энгэртэн эрхэлж өссөн юм болохоор эцгийн шөнөөр нь үнэрийг нь санадагсан эргэх хорвоод дүүдэл бүхийсэн элэгэн холбоотой хангар ах минь дээ. Нөмөртөн жаргаж мөрөндөн ирэхэд наран хүртэл ойрхон ах минь эцгийн энтэй их хайранд тань энэхэн орчлон бүлээн байдаг шүү. Ах минь дээ. Нөмөртөн жаргаж мөрөндөн ирэхэд наран хүртэл ойрхон ах минь эцгийн энтэй их хайранд тань энэхэн орчлон бүлээн байдаг шүү. Ах минь дээ.. За тэгээд танд болон таны гэр бүл амьдралд энэ ертөнцийн тэгш дэлгэр дүүрэн жаргал бүхнийг дээдлийн өрөөн хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай та. Баяртай. За. Сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн дээдлэн зориулсан дэлгэр сэтгэл дүүд нь дүүгийнх нь амьдрал гэр бүлд дүүрэн баяртай төвшин сайхан жаргал бүхнийг дээдлийн өрөөн хүсье.